Аймгийн хэмжээнд эрүүл мэндийн газар энэ оны эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанараа аюулгүй байдлыг сайжруулах жил, эрт илрүүлээ, эрт эмчилгээ урааны жил болгон зарласан. Энэ хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын хамгийн газар, эрүүл мэндийн газраас эрүүл мэндийн салбарын удирдах ажилтны зөвлөгөөнийг засаг даргын хамгийн газрын хурлын их танхим зохион байгууллаа. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ болон эрүүл мэндийг дэмжих үйл ажиллагаа, эрт илрүүлгийн талаар анхан болон хоёрдогч шатлалын эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудтай хилцүүлэг өрнүүлж, санал бодлоо солилцоход сургалтын зорилго чиглэгдэж байгаа юм. Зөвлөгөөнөөр COVID-19 цар тахлын хүнд нөхцөл ажилласан зарим албан хаагчид, албан байгууллага, сумдын эрүүл мэндийн төвүүдийг шагнаж урамшууллаа. Мөн Төв аймгийн нэгдсэн эмнэлгийн хамт олонд аймгийн засаг даргын хүндэд өргөмжлөл 14 сая төгрөгийн өртөг бүхий нүдний иж бүрэн тоног төхөөрөмжийг гард олсон юм. За, манай эрүүл мэндийн салбарын одоо нийт эмч эмнэлгийн мэргэжлэгчнүүд өнөөдөр 2 жилийн одоо дэлхийн дахныг хамарсан цар тахлын ар дээр одоо уулзаж удирдах ажлынхаа зөвлөгөө семинарыг одоо амжилттай зохион байгуулж байна. За, бид одоо энэ семинарын одоо зохион байгуулах үндсэн одоо гол зорилго уриа маань юу гэхээр эрүүл мэндийн салбарын хэмжээнд ард иргэдэд үзүүлж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчлээний чанарыг сайжруулах мөн одоо аюулгүй одоо байдлыг бэхжүүлэх гэсэн одоо юм гол уриатайгаар зохион байгуулж байна. За, мөн одоо Төв аймгийн маань эрүүл мэндийн салбар 2022 онд эрт илрүүлээ, эрт эмчлээ гэсэн уриатайгаар ажиллахаар бид нэгдсэн одоо хуралдаанаа зохион байгуулж байна. За, хуралдаа маань одоо хэд хэдэн онцлогтой байгаа. Нэгдүгээрт бид бол улсын одоо үндэсний удирдах одоо ажилтны семинарын одоо онцлог одоо байдлыг мөн одоо буулгаж орон нутгтаа бол хийж байгаа. Мөний нэг одоо онцлог нь бол салбар дундын одоо бас салбар хуралдаануудыг бол хийсэн. 3 одоо салбар хуралдааны зохион байгуулж нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр, мөн одоо санхүүжилтийн чиглэлээр, даатгалын чиглэлээр, за, мөн одоо эмнэлгийн санхүүжилт чиглэлсэн 3 одоо чиглэлээр бид одоо салбар хуралдаанаа зохион байгуулж одоо сумдынхаа удирдлагуудаас одоо тулгамж байгаа асуудал, санал хүсэл, мөн одоо шийдэл гарах хэлцлүүдийг одоо зохион байгуулсан байгаа. За, өнөөдөр бид зөвлөмжөө одоо бас танилцуулахар болсон байна. За, манай аймгийн одоо салбар хуралдааны онцлог бас эрүүл мэндийн салбарын хэмжээнд хийж байгаа шинжилтийн одоо шилжилтийн үед зохион байгуулагч байгаа онцлог байгаа. Замсан эрүүл мэндийн төв бол Төв аймагт хамгийн олон эмч эмнэлгийн мэргэжлүүдтэй ажилладаг. Яагаад гэхээр Хүн ам ихтэй хөдөлгөөний тухайн ам буюу уулархад агсан Хүн ам ихтэй гэдэг учраас Алист багт тосгон дээрээ бас эмнэлэгтэй ингээд 2 эмнэлэгтэйгээр 34 ажилтнаар үйл ажиллагаа явуулж байна. За, хөдөлгөөний тухайн ам ихтэй учраас өвчлөлийн байдал бол их тогтворгүй, нөлөөд өвчлөл өндөр байдаг сумдын нэг байгаа. За, манай болгоод бол сүүлийн жил бол нэлээд ажилттай байж байгаа. Сүүлийн 19 оноос хойш 3 жилийн 2-т аймгийн аваад аймгийн хөдөлмөрийн албасан амжилттай ажиллаж байна. За, өнөөдөр эрүүл мэндийн салбарын удирдах ажлын зөвлөгөө нь бол 2 дахь өдрөө өргөлсөж байна. Энэ удаагийн зөвлөгөөнөөр эрүүл мэндийн салбараас төвшүүлж зорилт зорилтыг хэрхэн хэрэгжүүлэх вэ? Сайштай одоо бидний тавьж байгаа зорилт, зорилгодоо хэрхэн хүрэх вэ? Хэрхэн хамтарч ажиллах вэ? Ямар дэвшил технологи ашиглах вэ? Захин одоо технологи шийдэж байна. Тэрийгээ бид хэрхэн сайжруулах вэ гэдэг ийм чиглэлүүдийг нэлээ ярилцж байна. Тулгамж зүйн асуудлыг шийдвэрлэх, шийдлээд үйлээ ярилцсан, санал болгоо солилцож харилцсан дурчлагсж байна. Мөн Цумын баруун Цумад өрхийн эрүүл мэндийн төвийн хамт олонд хүндэт өргөмжлөл, түргэн тусламжийн автомашины батламжийг гартуулсан бол 21 сумын эрүүл мэндийн төвд хүчил төрөгчөд төрүүлэгч аппарат 5 суманд ариутгал халдваргүйжүүлэлтийн автомаксийг хүлээлгэж өглөө.